Дэлхийн дулаараас Монголд хүүтнэр мэдрэгдэж, өвлийн цагаар хөл бөмбөгч дөрсөлдөж, цэцэрлэгийн жаалууд ганцхан өдөр цахимаар хичээллэж, гадаад харилцааны сайд, Японы хааны хатны биед хүрч, 60 гэдэг тоог зүгээр байлгадаггүй сурал үргэлжилсэн 7 хоног байлаа. Өнгөрч буй 7 хоногт шок мэдээгээ устгахчих, шок мэдээгээ алга болгоч гэж зарим нэг хүн шоктож нэг үзлээ, шоглох гэж ч үзлээ. Алба туслахуудаа яриулаад байгаа эргэтэн дарахтан, эвгтэн туураатнуудад хилчхий. Шок мэдээгээ устгах шок арга зам танд бүхэл надад ч байхгүй болсон. Цахим орчны цаг үе шүү гэдгийг сануулъя. Үндэ бол та өөрөө шоктоод байгаа болохоор бид шоолж байгаа шүү дээ. Жарын тоотой холбоотой цуврал адил явлаа. Энэ удаа туул сэлт голын эрг орчмыг 60 сая долларын зээлээр тогтчуулах дуулиаар үргэлжилсэн. Монгол хүн 60 хүрээд ухаан орж 60 нэгтээ үхэн 60 тэрбумын бичлэг баярын 60 бутархай ном гихмитээр 60-ын тоог зүгээр байлгадаггүй. Хүний өмнөөс хүнд 60 саяын сарнай цэцэг илгээсэн гих сенсац дээр 60 сая долларын зээл ба цэцэг гэдэг дуулиан нэмэгдлээ. Сэлф голын 8 км эрэг тогчуулж, амарч, зугаалах, орчин бүрдүүлж, урсад сурсахлыг нэмж, агаар чигшүүлэх төсөл үр ашигтай боловч хүнд бэрх цагт өрн дээр үр тавихыг олон нийт эсэргүүцлээ. Өртөө айл нэмж үр тавиад, өрөөндөө цэцэг ургуулж, агаар чигшүүлэгч авахгүйтэй адил хэрэг болсон. Олны танил цэцгээр 3.1 тэрбумын цалин хүлстэй хятадын 60 сая долларын зээлэр явуулах төсөл өдөрдуулахыг хүссэнгүй. Цэцэг хортой шартай, дайчин шаргуу, мэдлэг боловсролын хувьд гологдохгүй. Хор шарандаа шүд зүүн сайн ажиллах байсан ч биш болох юм. Сэлб болоо сайхан болгоё л гэж байгаа шүү дээ. Тэг энэ дээр одоо шинэ тийм мөнгө төгрөг хуваарилцсан гинлээ зохион байгуулалт их дайрж байгаа шүү дээ. Гагцхүү хотын даргын тойрог дээр самлын хуудсны зураг авч хуйл зөрчөөд 10 саяар торгоно гэвэл майшуу гэж Монгол салаач гаргасныхаа хариуд том төслийн төсөл өдөртөгчаар тохон тэмлэгдсэн олны дургуцлыг хүргэсэн. Салаач гаргасан тэр гараараа дарга нарын будаатай хуурга иддэг, эсэргүүцлээ арилжиж, эдийн засаг өөдлөх нь гэж 180 хэм иргэн магтдаг гихмэд солигддаг зураг шиг аашааг нь олон түмэнд таалагдсангүй. Ингиж ажилтгүй юм. PR ингэж хийдгүй юм. Хогчин заяо. Үүлэн эдэл та нар өчнөө зөвлөдүүдийг бидэрт дэвтсэн. Одоо бүх зүйлийг шилэн болго. Үгүй бол хийдгээ хийн шүү үргэлжлүүлэн. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралдах Монгол Ардын намын бүлэг төсөл дэмжихээс татгалзаж хотын дарга төсвөө татан авахар болсны дараа цэцэг талбай дээр цуглая. Алалцснаа гэж постлсон авах болохоор магтаж өгөх болохоор муулдаг үзэл бодлын бос өгөө авааны солигддаг зураг мэт аашаагийг нь илчилнэ. Ам алд бол барьж болдоггүй. Салаавч гаргавал буцааж болдоггүй. Цэцэг шиг олон дагагчгүй, салаавч гаргадаггүй ч төсөл өдөрдох мэдлэг чадвартай залуучууд, бүсгүйчүүд гомдол тээгээд үлдэж байна. Нөгөө талаар цэцэг олны танил учраас анхаарал татсан болохоос бус эзний олоогүй томилгоо мянга мянгаараа байгаа оноогүй үрзэл сая саяараа байгаа. Зөвхөн цэцгийн буруу гэхээс илүү хотын даргатаа хотын иргэд итгэхгүй байна. Улаанбаатарын төвчрлийг тэр бомтон Билл Гейтс, Уоррен Баффет ирээчж бууруулж чадахгүй. Та нар өөрсдөө голоо тогчвол гэх мэт үг хэллэг өргөн олныг улам өдөөн цухалт болдог. Одоо яг энэ нөхцөл байдал дээр Билл Гейтсийг авъя тэр, Уоррен Баффетийг авъя тэр, дэлхийн номчуудыг авчирад энийг янзлгвал амжихгүй. Манахаас хизээ хитэн төгрөг хулгайлагдсан бэ? Бид яг сайн мэдгүй байна л да. Та нар яг яс нарийн мэдж байна уу? Яг ийм асуултыг Монголын тал нүүрсний хулгаан тухайд хятадд хандан тавьж байна. 40 их 80 төгрөгийн 6-аас 7 сая тонн нүүрс хулгайлагдсан байх бодит боломж мэдээж маш бага. Том том тоо ярьж төөрхөөс илүүтэйгээр тодорхой баримт үннийг хэлж өгнө. Алдсан хүн 10 тамтай, авсан хүн 1 тамтай үлгэр хизээ хинээс хаана хэлсэн бэ? Хар нүүрсний том асуудал цагаан захтай том хүмүүстэй л холбогддог. 9 жилийн өмнө 2013 онд нүүрсний экспортод хулгай нүүрслэнийг илрүүлсэн боловч хинч гинзэм хүлээлгүй өнгөрсөн нь өнөөдрийн хэрэг явдлын их үндэс. Улсын хурлын гишүүн ажнаа химээх дөрвөн хүлтэй хурдан морьвш хоёр хүлтэй хүн Батэрдэн төлөөлөл удирдах зөвлөлийнхэн даргаар эзэн суусан орон нутгийн өмчөд 5 толгой компаниас өөрийнх нь хувийн 5 толгой трансын экспортлохоор авсан нүүрс хилээр гаргасан нүүрс хоорондоо зөрүүтэй. Батэрдний нэг халааснасаа авсан нүүрс нөгөө хармаанд нь орохдоо 283 мянган тонноор зөрсөн.
Төр засаг хууль хяналтынхны ажлын хэсэг 2010-аас 2012 онд нүүрс тээврийн 3800 машин улсын хилээр хоосон нэвтрсэнийг аль 2013 онд тогтоосон ч улсын ерөнхий прокурор хэрэгсэхгүй болгосон. Бүртгэлд оруулахгүй нүүрс гаргахаа нүүрс өшөглөн гэдэг юм байна. Бөмбөгшиг тон тоноор нүүрс өшөглөж үрд дагуурт нь монголчуудын аваагүй татварын орлогоор гол алдсан гэсэн үг. Батэрдэн сайхан сонд ярилцлага өгөхдөө хүн хүнийхээ сайн сайхныг л олж харах хэрэгтэй. Монголчууд атгсан шагаа шиг эвтэй байх ёстой гэх мэтэр сургаал айлтхын хамт өөрийнхөө компаниас өөрө хулгайлна гэж юу байх вэ гэх мэтэр өөрийгөө өмөрсөн байна. Өөрийнхөө имийг өөрө хулгайсан эсэх тухайд биш татвар төлөөгүй. Эдийн засаг бүтгэгдээгүй улсад сохор зоосны орлогогүйгээр алдагдсан нүүрсний талаар сөхөж байна. Монгол ардын намын нүүрс, арчилсан намын ч нүүрс гэж байхгүй. Монголын хар нүүрсэл гэж байгаа. Нам нь улаан цагаан байх нь хамаагүй. Муур ямар ч өнгөтэй бай, хулган байрхан чухал гэдэг шиг альч намын хинч бай. Татвараа төлөхгүй улсад сохор зоосны орлого нэмэхгүйгээр нүүрс экспортлж болохгүй. Нийслэл зөвшөөрөлгүй 8 портер нүүрс оруулах гэж байгаа баригдаж хураагдаж байхад хятадд 283 мянган тонныг яагаад нууж хааж гаргах эрхтэй байх ёстой вэ? Машин дотор манай парламентын нэр бүхий гишүүд холбогдсон байна. Агентсэр бэлтгэлд. Улсын мөнгөний бодлогыг хилцэж байхад Баян-Хонгорын малчны зээлийг хөнгөлөх мөнгөний бодлого байх уу гэж мөнгөний талаар гинхэн бодлого ширч улсын хурлын танин мэдхүйн дамжаанд сууж байгаа Адиас Сүрэн гэж эмхтэй би. Нүүрс тээврийн нэг биш 5 компанитай. Тэнгэри Транс Групп, Улган Сар Транс, Топ Транс, Сан Тээвэр гэх мэт хятадтай хамтарсан компаниудтай Адиас Сүрэнд нүүрс тээврийн си зөвшөөрөл олгохдоо 100 сая долларын авилга авсан гэх хэрэгээр автээврийн үндэсний төвийн 3 төшмөл бүрдэн байцаагтаж орон шоронгоор явж байгаа бол мань бүсгүй харин мөнгөний талаар бодлогширсан шиг ордон хавар суусан хിവэрэл байна. Улсын хуралд харчилсан намын тамаггүй боловч өрөөтө үлдсэн гамбатархтай бүлэг биш хэсэг нүүрсний хулгайг илрүүл гэж питон өтгөхд Адиас Сүрэн нухацтай царай гарган яг ард нь найрал дууч мэт тоглосон шинжгүй зогсож байх жишээтэй. Хөрмө батлан хамгаалагч дайчин би. Өрөвсөн тангаргасан нцуас төрийн хууль ёсны сэрлэлгүлэн. Улсын хуралд Монгол ардын намаас сонгогдсон сэргэлэн генералын сэргэлэн түүгч анхаарал татдаг. 1989 оноос хойш 30 гаруй жил хилийн зэрэгт алпхаасан ч 3 жил шал өөр газарт ажилласан. Хилийн зэргийн командлагч, хил хамгаалах ерөнхий газрын дарга сэргэлэн нүүрсний хулгай эд гаарч байсан 2013-аас 2016 онд Хятадын Чинхуа группийн хөрөнгө оруулалттай Empire Gas буюу Хин эзэнт гүрэн химэх утаг бүхий нэртэй компани ерөнхий захирлаар ажиллажээ. Монголын хилийн зэргийн жанжны удирдсан Empire Gas компани төлөөлөө удирдах зөвлөл дундад улсын иргэн Зоу Шин Хуа, Шүвэ Хуа, Ван Хуй болон Элбэг Доржийн хар багын найз Отхон Баатар нараас бүтэж байжээ. Хилийн зэргийн генералын толгоолсон компани MCS-ийн Petrol Limited компанитай бүтээгдэхүүн хуваах гэрээ байгуулсан. Монголын хилийн зэргийн жанжин Хятадын компанийг удирдах байхад хил хамгаалах ерөнхий газрын ажилтан мэдээлэл устгасан асуудал таарч гарав гэдэг асуулт өөрөө хариулт нэхэж байна. Хил манах тангараг өргөсөн хүн хилээр нүүрс гаргадаг Хятадын компанийг 3 жил удирдаад эргээд хилийн зэргийн командлагч болсныг ашиг сонирхол гэхгүй юм бол өөр юуг ашиг сонирхол гэх вэ? Манаачиг хэн манах юм бэ гэдэг асуулт ч эндээс ургаж гарна. Миний төргийн дэд цол өнөөдөр хүртээсэн зэрлэг хүчинтэй байна. Нийслэлд хүүтний ирч хിവэрэ 7 хоноод гэрэл сахилгаан хязгаарлах хэмжээнд хүрч улаан гэрэл асныг сануулж байгаа Чойжилсрын сайд баруун бүсийн эрчим хүчний системийн даргаар томилсон бат тулгыг бүх гэдгэн гүтгэлэг мэрэгчлэг нь бол мэдэхгүй гэж мэдгдлээ. Бүхий малгай өмссөн зурагтай хүнийг бүх гих нь гүтгэлэг мөн үү? Олимпизмын сайд цагийг эзэлсэн Эксхэтэн Англи Орс хилтэй Батэрдэн улсын хурлын гишүүн Богцонхвын хөшөөг санаачлагч Цэрэн Пунцаг хотын дарга Сумьяа Базар нарыг бүх гэж хэлвэл гүтгэлэгт тооцогдох уу? Улсын цолтой хүнийг бүх гих нь гүтгэлэг биш бол аймгийн цолтой хүнийг бүх гих нь гүтгэлэг мөн. Сумын зааныг бүх гих нь доромжлол болох уу? Сайд Чойжилсрын Бат тулгын Увс аймгийн заан болсон амжилтыг бүх орхотныхоо хувьд хүлээн зөвшөөрдөггүй юм уу?
За ямар ч байсан эрчим хүчний сайд аймгийн зам баттуулгыг бүх биш гэдгийг мэдэж байгаа боловч мэрэгчлийг нь мэдэхгүйгээр баруун бүсийн эрчим хүчний системийн даргаар тавьснаа өөрөө хүлийн зөвшөөрлөө. Ямар ядлаар ер нь томилох болсон юм? Сонгон шалгуулалт нь юу вэ? За эхний ээлжинд энэ асуудлыг өөрөө өөсгөдөггүй байх шаардлагатай байна. Системийн бэлэн байдлыг хангадагч шаардлагатай байна. Сэтгэл зөрөхтэй хүн хэрэгтэй байна. Баттуулга нь инженер биш боловч сэтгэлтэй ажиллаж байхаа сийхгүй, махлагжинтэй, гэр орондоо гэрэлч хийдэнгээ олон жил сольсон нүр их туршлагатай, цахилгаан гүйдлийн талаар мэдхгүй байж болох ч цахилгаан мөнхөө арсланг мэддэг 40 нас шахсан хойноо хувийн сургуулийг шал өөр мэрэгчлэрч гисэн бяртаж мордоо төгсчихсэн намтартай. Тэрбээр бүх гэдэг гүтгэлд өртсөн ч эмзэглэхэргүй хүн. Бүх биш бөгөөд бүх. Сайдад мэрэгчлээ хэрлэхгүйгээр инженерүүдийг удирдахаар болоод байна.